passo su. No, cosa no. Санаа. Би брендийн энэ жил нөхцөлөө шинчлэн маш олон гинтийн билгүүдийг танд бэлдсэн байгаа. Мөн салбараа шинчилж байгаа юм. За тэгээд зөвхөн бийгийн хэрэглэгч нарт зориулсан 85 гэсэн шинэ цайг зардал харуулсан байна. Ингээд киногоо тоглох үү. Я за энийг алдаа шоо. Оо. Что-то надо, бля. Вот сюда, да? Өндөрлөндөө таалагдсан. Маш их таалагдсан. Ер нь бол хоёр энэ ер нь модон байгаа юм би захаа. Би брэнд дээр баярлалаа. Би брэнд.